Монгол банкнаас гаргасан одоо судалгаан дээр улс орныг хөгжүүлэх гол зүйл бол үндсэндээ улс орны хөгжлийн гол түлхүүр одоо 70-аас 80-90% нь бол эдийн засгийн эргэлтэн дотор бол жижиг дунд үйлдвэрлэл байдаг тийм үү? Улс орны эдийн засгийг жижиг дунд үйлдвэрлэл авч явж байдаг. Энийг бол Монгол банк өөрөө тодорхойлоод гаргаж ирсэн байдаг. Тэгэхээр Монгол банкны 2018-аас 2023 онд зээлийн хөө бууруулах стратеги хөгжүүлэх ийм програм хэрэгжүүлсэн, хөтөлбөр хэрэгжүүлсэн. Энэ хөтөлбөрөөр үндсэндээ бол 23 он гэхэд бол 23-24 он гэхэд бол 17-оос 17 байсан бол 18% хүртлээр ерөөсөө нэг 18 байсан бол 17% хүртлээр нэг л хөв болсон. Тэгэхээр би энэ дээр юу хэлэх гээд байна гэхээр зах зээлийн та бүхний барьж байгаа зах зээлийн зарчмаар зээлийн хүүг бууруулна гэдэг чинь бол амьдрал дээр бол хэрэгжихгүй байна гэж харагдаж байгаа байхгүй. Дээрээс нь 2010 он гэхэд нийт одоо гарч ирж байгаа зах зээлээр гарч ирж байгаа зээлийн хэмжээ 3.2 их 80 байсан. За 25 оны байдлаар бол 40-од их 80 төгрөг болсон. Өөрөөр хэлбэл нийлүүлэлт нэмэгдчихлээ шүү дээ. Тэгэхээр зах зээлийн хуулиар яадаг вэ гэхээр нийлүүлэлт нэмэгдэж байгаа бол өрсөлдөөн бий болно. Тэгэхээр тэнд бол зээлийн хүү бууна гэсэн ийм ойлголт байгаа шүү дээ. Гэтэл өнөөдөр Монголын нөхцөлд бол энэ 17% байсан, өнөөдөр 17% хэврээлж байгаа. 10 жилийн хугацаанд хэврэл байгаа байхгүй. Тэгэхээр үндсэндээ бол Монгол банкнаас барьж байгаа зах зээлийн зарчмаар хүүг бууруулна гэдэг асуудал бол үндсэндээ боломжгүй байна гэж харагдаж байна. Тэгэхээр би нэг хууль өргөн барих гэж байна. Зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоох хууль. Ер нь бол нийт улс орнуудын хэмжээнд 76 улс одоо судалгаанаа Дэлхийн банкнаас гаргасан судалгаагаар бол 76 улсын хүрээнд бол энэ хүүг бол механикаар төрөөс нь барьж байгаа юм байна. Барьдаг ийм бодлогыг барьд юм байна. Ингэжээж зээлийн хүүгээ бол нэг төвшөнд барьж яадаг, инфляцаа барьж яадаг, үнийн өсөлтөө барьж яадаг, за тэгээд аж ахуйн нэгжүүдэд дэмжих бодлогуудаа бас барьж яадаг. Тэгэхээр би танаас асуух гэдэг нэг асуулт юу гэхээр энэ зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоох хуулийг өргөн барихад та энэ бодлогыг дэмжих үү, энэ хуулийг дэмжих үү гэдэг нэгдүгээр асуудал гэж. За цаашлаад ядууралтыг бууруулах асуудал дээр ямар бодолтой вэ? Яг өнөөдрийн хувьд бол ядуурал хэдэн хувьтай байгаа. Нэг. Хоёрдугаар ядуурал бууруулахад нөгөө ажлын байр бий болох асуудлууд чинь хамгийн нэг номерт орох ёстой. Жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлэх асуудал чинь нэг номерт одоо орох ёстой. Тэгэхээр банкны хүү буураагүй тохиолдолд ажлын байр бий болгох жижиг дунд үйлдвэрлэл хөгжих ямар ч боломж олцсон байхгүй. Хэрвээ банкны хүүг бууруулсан тохиолдолд гарах үр дүн юу вэ гэхээр аж ахуйн нэгжүүд дээр очих хүү буурна. Хоёрдугаар аж ахуйн нэг цаашаа ажиллах боломж олцоо нэмэгдэнэ. Өөрөөр хэлбэл энэ жижиг дунд үйлдвэрлэл хөгжинэ. Улс орны хэмжээнд бол нөгөө хэрэглээний зээл рүү гарч ирсэн мөнгөн хэрэглээ чинь аж ахуйн нэгж рүүгээ очино. Үйлдвэрлэл хөгжин, ажлын байр бий болно. За энэний цаана ард иргэдийн амжиргааг дэвшлүүлэх. За нөгөө дунд давхрыг бид нар одоо бий болгоё гэдэг асуудал чинь бол гарах ёстой гэж ойлгож байгаа. Энэ дээр юу ямар шиг бодолтой байгаа вэ? Тэгээд 3 дугаарт асуудал энэ банктай холбоотой асуудлууд дээр яг юу гэж бодож байна? Өнөөдөр банкны хувьд бол одоо эн чинь 2024 оны хувьд байдлаар Хаан банк 638 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай. Голомт банк 406 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай. Худалдаа хөгжлийн банк 298 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ингэж ажиллаж байгаа байхгүй. Тэгэхээр энэ банкны систем чинь зөв ажиллаад байна уу, буруу ажиллаж байна. Монгол банкнаас барих бодлого чинь яг энд ямар шиг байдлаар болоод гарч ирэх ёстой. Энэ бол таны мөнгөний дүн одоо мөнгөн гүйлгээ, мөнгөн харьцааг одоо зохицуулах нь бол Монгол банкны хамгийн гол ажил байх ёстой. Дээрээс нь бодлогын хүүг бид нар барьж байгаа. Бодлогын хүүнээсээ давсан, өөрөөр хэлбэл бодлогын хүүг бид нар одоо энэ бол зах зээлийг зохицуулах, инфляцийг зохицуулах гол одоо жишг хүү гэж үзэж байгаа шүү дээ. Тэгээ энэ нь ерөөсөө ямар ч үйлчилгээ байхгүйгээр давж давхиад байна шүү. Одоо өнөөдөр хадгаламжийн хүү маань хэд болж байгаа вэ? Зарим газар бол зарим банк бол 16%-аар одоо санал болгож байна шүү. Тэгээ эн чинь өөрөө нөгөө зах зээлийн төвшин муу биш юм уу? Яг энтэй уялдвал яаж барих хэвтэй? Монгол банкн дээр ямар шаардлага тавих хэвтэй? 16-аар хүүгээ хадгаламжийнхаа хүүг ингээд татчих, хадгаламжаа татна гэдэг ингээд 16 байга бол дээрээс нь нөгөө 4-5 6 хавцаа
марж нь очно шүү дээ. Банкны марж очно. Тэгэхээр эн чинь хил болох уу нөгөө 20 гараад явчихж шүү дээ. Тэгээ ийм байдалтайгаар одоо банк зөвхөн одоо хүүлэгч болж харагдаад байгаа байхгүй юу? Аж ахуйн нэгжүүд одоо үйл ажиллагаа явуулаад улс оронд одоо тодорхой хэмжээний бүтээгдэхүүн боловсруулаад ингэж явах ашиг олох хэрэгтэй байсан юмнууд чинь зөвхөн хүүлэх асуудал. Ер нь бол түүхэнд бүр дунд одоо Европын түүхээр бол бүр хүүлэгчдийн төлөө бүр эсрэг 1500-аад оноос эхлээд бүр тэмцсэн ийм тэмцэл байж байгаа шүү дээ. Мөнгө хүүлэгчдийн эсрэг тодорхой бүр арга хэмжээ авсан ийм бодит түүхүүд байгаад байгаа шүү дээ. Энийг бол та бас мэдчихэд байгаа. Тэгээ энэтэй холбоотой асуудлууд дээр юу ямар шиг бодолтой байна гэдгийг та хэлж өгөөч гэж баярлалаа. За нэр дэвшигч асуултанд хариулъя. Микрофоныг өгье. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Жидүү бол эдийн засгийн бол маш чухал. Жидүүгийн хөгжүүлэх. Тэр тусмаа бид нар үйлдвэрлэлийг хөгжүүлэх дээр бол энэ төрийн бодлого мөн. Гэхдээ төв банкны яг мандат гэхээсээ яг энэ төрийн бодлого гэж би хэлээд байна. За төрийн бодлого гэдэг дотор бол төв банкны бодлого орно. Тэгэхээр түрүүний ярьж байгаа та бол концепц, таны концепттэй би бол санал нэг байна. Юу гэхээр ер нь энэ хэрэглээний зээл тэр дундаа импортыг хөргөцсөн зээл бол үйлдвэрлэл бизнес рүү энэ чиглэл өөрчлөгдөх ёстой. Энэ бодлогын хөсгүүргийг бол за өнөөдөр Монгол банк бол макро тэнцвэртэй бодлогын инструментыг ашиглаж хэрэгжүүлж байгаа. Тэгээ энийг өшөө би түрүүний хэлсэн наривчлал бид нар яг ингээд бодлогын үгээд ярихаар их маш өргөн тоо за макро тэнцвэртэй бодлогын хэмжүүрүүдгээд арай бас нарийсгаад явдаг. Тэгээ яг тодорхой хэмжээний зүйлүүдээр ямар өшөө нэмэлт боломжуудыг бий болгох ёстой бай гэдэг. Тэгээ энэ дээр бол бас би түрүү тэр Монгол банкн дээр зөвлөлүүд ажиллах зөвлөлүүдийн хувьд ч гэсэн Эрдэнэт гишүүн тэр яриад байгаа хэрэглэгчийн эрх ашгийг оруулсан төлөөлөл байх ёстой гэдэг зүйл байдаг. Гэтэ яг энэ дээр бас ингээд та бас банкуудын ашиг ярьж штэ. Энэ банкуд дээр тэ оролцоо бас энэ бодлого тодорхойлоход бас мэрэгжлийн холбоод банкуудын яг энэ бодит амьдрал аж ахуйн төлөөлөл энэ бид нар энэ дээр нэлээдгүй ингэж яг бодит амьдрал дээр бууж ажиллаж бодлого тодорхойлох төсөлд мэдээж үндсэн зарчим бол та хэлж зах зээлийн хүүгээр явна гэхэлэр болохгүй байна гэдэг. Ер нь л яг үндсэн зарчим бол зах зээлийн хүүгээр явах хэрэгтэй. Энийний цаад суурь нь өөрөө Монгол банкны мандат инфляц. Инфляцийн мундар байгаа тохиолдолд бол бид нар ингээд зээлийн хүү ханшиг зээлийн хүүг бага байлгах тухай ярих бол өөрөө ингээд төвхтэй асуудал болно. За тэгээд тэр зээлийн хүүгийн таацны талаар бол яг мөнгө хөлөлтийн агуулгаар ярьж байгаа бол би дэмжиж байна. Өөрөөр хэлбэл энэ зэрхий одоо өдрийн түрүүн бас зарим гишүүд ярьж хэлээ өдрийн зээл мэлгээд энэ одоо хөгжсөн орнуудад ч гэсэн байдаг практик үйл л дээ та бол илүү олон орны жишээ ярьж байна. Тэгэхээр энэ мөнгө хөлөлтийн эсрэг ийм таацын зохицуултууд бол бас орнууд байт юм бэл. Энэ агуулгаар бол би энэ таны хуулийг бол дэмжиж байна. Яг тэгтээ энэ одоо нөгөө зах зээлийн төвшин тогтож байгаа хүүг бол захиргааны аргаар зохицуулна гэвэл бас төвхтэй. За энэ нөгөө суур асуудлыг одоо байнга би одоо ингээд нөгөө төв банкны мандатыг инфляц руу түлхээд байгаа. Тэгэхээр ч юу арга байхгүй. Ядуурлж мөн ялгаагүй инфляцтай холбогдож. Инфляц үргийн үнцэнд богоод байгаа учраас л ялангуяа ядуу иргэд улам ядуурдаг энэ л юм руу бид нар түлхээд байгаа юм л та. Өнөөдөр ядуурлын төвшин та асуусан 27% байгаа. Энэ иймэрхүү төвшин бол олон жил үргэлжилж байгаа нь одоо бид нар бас ядуурлын асуудлаа шийдэж чадахгүй явж байгаа гэсэн үг. Тэгэхээр энд мэдээж энэ төв банкны бодлого, төсөв мөнгөний бодлого, энэ төргийн үнцний бооролт бол нөлөөж байгаа нь ойлгомжтой. За банкуудын ашигын төвшинг ингээд авч үзэхээр бол нөгөө ассетед ноогдж байгаа ашиг бол 2.8% гэдэг олон улсын төвшөнд байгаа. Өөрийн хөрөнгөд харьцуулахлаар энэ их өндөр тохирч илээ. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр банкуд бол яг нөгөө өөрийн оруулсан хөрөнгөтэйгээр харьцуулахад бол ашиг өндөр байна гэсэн. Тэгэхээр яг төв банкны оролцоод огцуулалтаар бол энэ яах ёстой вэ гэхээр энэ өөрийн хөрөнгөө нэмэгдүүлэх шаардлага байна гэсэн зүйл харагдаж байна. Энэ нь бас өөрөө сайн талтай. Юу гэхээр их усүрийг бас нэмэгдүүлж өгнө.
бас энэ хөрөнгөний үр ашигыг бол бас тодорхой зах зээлийн түвшинд нь аваачих зүйл болно. За банкнуудын өөрийнх нь эрсдлийн өөр нь буулгана гэдээ бас энэ давхар асуудлуудтай холбогдоод ирж байгаамаа гэдэг зүйлийг хэлье. Батэрдэн гишүүн тодруулъя. За би танд хэлсэн зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоох мөнх хөлтийн эсрэг гэх юм уу? Мөнх хөлтэй холбоотой ийм хуулийг санаачилна. Тэгээ мөнх хуулилт гэж одоо хууль зүйн талаас нь юу гэж тодорхойлж байна гэхээр хэд өндөр хүүтэй мөнгө зээлдүүлж иргэдийг эдийн засгийн хувьд нь бол хохирох, боомлох, за тэгээд баргалж мүлжлэгийн хэмжээнд очих гэж одоо тодорхойлж байгаа ш. Мүлжих гэсэн ийм байдлаар тодорхойлж байгаа шүү дээ. Тийм болохоор бид нар өнөөдөр энэ хүлийн зөвшөөрөөд ингэж байх юм уу? Өнөөдөр ийм өндөр хүүтэй хадгаламж бол эн чинь 6 их 80 орчим, за би бол тэгжил судалгаа харсан шүү. 6 их 80 орчим төгрөгийн хадгаламжийг зуугаад л хүмүүс эзэмшиж байгаа шүү дээ. Тэр хүмүүсийн энэ хадгаламжийг аваад тэрэн дээр маржа нэмээ тэгээд ард иргэдэд мүлжих ийм мүлжлэгийн хэлбэрлэлүүд бид нар олж байгаа юм болохгүй. Энийг хүлийн зөвшөөрөх юм уу, зөвшөөрөхгүй юм. Бид нар тэгээ зах зээлдээ шийднэ гэдээ ингээд яваад ах юм бол энэ чигээр яваад нэг ард иргэдэд мүлжээл одоо аж ахуйн нэгжүүд чинь хамраар газар шааж унаал тэгэл ямар ч бүтээгдэхүүн байхгүй, ямар ч ажлын байр байхгүй, тэнд ядууралтай ингээд бид нар хэдий хоол явах юм. Зах зээл бүгдийг шийднэ гээл. 10 жилийн өмнө 3.2 их 80 төгрөг байсан, нийлүүлэлт байсан бол зээлийн нийлүүлэлт дахиад одоо хэд дахин нэмэгдээд 40 их 80 болчиход байхад энэ хүч нь буухгүй хэвээрэл байгаа дээ шүү дээ. Тэгэхээр захиргааны аргаар энд арга хэмжээ авахаас өөр арга байхгүй. Зах зээлийн аргаар шийддэг асуудал чинь аль хэдийн хоцрогчод байна. Эн чинь одоо үр дүн өгөхгүй гэдгийг мэдгэж одоо гарч тодорхой болчиход байна. Тэгэхээр хүү багасна гэдэг бол тэртээ дэргүй тэнд хадгаламжид байгаа мөнгө зах зээл рүү очино. Хөрөнгө оруулалт оруулна. Зээл болж хувирна. Мөнгө хүлээлт чинь өөрөө эдийн засгийн эргэлтэнд орж байгаа шүү дээ. Тийм болохоор энэ дээр энэ зээлийн хүүтэй холбоотой хуулийг бол өргөн барина. Энэ дээр бол таныг бол дэмжинэ гэдгийг бол дэмжих баха гэж бодож шүү. Энийг л хэлээ да за.